Тэгээ тэр охноос салаад нэг хэсэг бол айгүй хэцүү байсан. Одоо ч гэсэн боддیں۔ Хүл ингийнхаа секстэндээ яхаа боллоо гээл. Амар хэцүү, орой болгон сэтгэл өвдөл. Сарын турш ер нь л галзуурсан юм шиг явсан. Тэгээ тэрнээс хойш ер нь эмхтэй хүнд аа төрүүлээд ер нь сэтгэлээ өгч болдгүй юм байна. Эмхтэй хүнд ингээд төрүүлээд хитрхийн гिचхээр сүулт надаа би өөрөө амар зовж шаналт юм байна гэсэн мэдрэмжийг авсан. Тэгээд тэр шарахнаас болж ер нь эмхтэй хүнд төрүүлээд ер зүр сэтгэлээ өгч чадхаа болцсон юм шиг байна. Ер нь би бол тэгж бодчихжээ. За анх Солонгос төрөхөд ямар байсан бэ гэсэн байна. За анх Солонгос төрөхөд бол айгүй хэцүү байсан. Найзуудаа маш их санддаг байсан. 3 сарын турш ер нь байнга шүн болох найзуудаа зөвдөлдөг. Бүр багасаа нэлдсэн айгүй олон найзууд байсан болохоор тэдрийгээ маш их санддаг. А ер нь бол би ээжд байнга би буцаа Монгол явмаар байна гэж орой болгон баг үйлч. Ээж би Монгол явмаар байна гэж хэлдэг байсан. Өөрө зохиосон дуу байгаа юу? Байдаг бол дуулж үзүүлээч гэсэн байна. Яг одоохондоо бол зохиосон дуу байхгүй. Гэхдээ та бүхэндээ зориулж дуу заавал зохиолж дуулж өгөх болно. За анимэр үздэггүй гэсэн үздэгвээ. За мөн PUBG тоглодгүй гэсэн байна. PUBG бас тоглодгүй. Ер нь бол компьютер интернет тоглоом бол тоглодгүй. Oh my god! Wow! За дараагийн асуулт хөлт бөмбөг ямар баг ямар хөлт бөмбөг чин дэмждэг вэ гэсэн байна. За дэмждэг бол баг бол байхгүй. А хөлбөмбөг үзээ сууж байхад бол хоёр багийн хожигдож байгаа багийг хожижосоо гэж яагаад ч юм бодогдоод байт. За дуртай тамирчин хэн бол яалтчгүй Месси. Мессигийн тоглож байгааг харахаар зүгээр л тэр урдлаг. Би бас амьд явах насандаа тийм мундаг тамирчныг хараад тэрний тоглолтын ингээ байн үздэг гэдэгтэй үнээр баярлж бахархаж явдаг. За баяр хүндийг давуулаа саялаа. За энэ хамгаалагчиг хүндэд аваад явсаа толгой ямар гоо тогтоож байна. Дараагийн асуулт why still single гэсэн байна. I don't know. Бурхан багш л мэдчихэж байгаа бах та тэрийг минь. No god. За хамгийн сүүлд ямар ном уншсан бэ гинэ. За Америкт амьдардаг нэгэн солонгос бизнесмени одоо хэрхэн амжилтанд хүрсэн талаарх түүхийн номыг уншижгаад голоос нь хайцсан байгаа байна. За энэ асуулт яг урт асуулт байна. Ам бүл хэлвэ бас хэдэн солонгос ирсэн бэ? Ямар амьтан дуртай вэ? Бас дуртай хол чинь юу вэ? Заавал хариулаарэ. Сонирхолтой санагдчих байна гинэ. За ам бүл бол тавуулаа. За ээж аав дээрээ нэг ихч нэг ахтаа. Тэгээд айл им баг. 2002 онд хамгийн анх солонгост ирж байсан. Ямар амьтан дуртай вэ гэсэн байна. Ямар амьтан дуртай лээ? За солонгос охтууд хөөхөн санагддгүү гинэ. Мэдээж солонгос хөөх охтууд нь мэдээж л хөөхөн санагдана. За та K-pop сонсдгүү? Сүүлийн үеийн K-pop гэсэн байна. За, стай яг үнийг л хэд K-pop л ерөөсө сонцдгүү. Жохон солонгосын дээр үеийн дуунууд бол ер нь бол дуртай. Айгу гой үхтэй, ер нь айнч гой. Сүүлийн үеийн K-pop дуунууд бол мэдээгүй ерөөсө сонцдгүү. За, дараагийн асуулт хамгийн дуртай 3 дуучнаа нэрлээч. Айлч улсынх нь хамаагүй гэсэн байна. Тэгэхээр ер нь яг золбоо гэдэг хүний хувьд нэг хамгийн гэсэн юм бол байдгүй юу? Ер нь краш одоо эмхтэн үн дэж тэр дууч, тэр спортч, тэр ямар нэгэн тамирчин ч юм уу. Би зүгээр өөрөө яг тэр мэдрэмжээр мэдрээд гоё бол гоё, муухай бол муухай. Ерөөсө тийм л үзэл бодолтой. Түүнээс л яг тэр дуучин гоё, энэ дуучин гоё. Муухай дуучин байж хагаад гоё дуугарах юм бол тэр дуун гоё. Гоё дуучин байж хагаад муухай дуугарах юм бол тэр дуун муухай. Ерөөсө нэг тийм үзэл бодолтой юм шиг байгаа. За ямар эмхтэн хүн сонирхдаг вэ гэсэн байна. Өөрөөс чинь дүү хүн гоё гинэ. За яг нэг нүгүү хариулъя зүгээр. За царай зүс гаднах төрх би хааг хардгу эрэхтэй хүн гэж бол мэдээж байхгүй. Энэ бол би царай зүс би хаа хардгу сэтгэл хардаг ингэж ийм хардаг гэдэг хүмүүс бол шал худлаа мэдээж бүхэл эмхтэй шгэлтгүү эрэхтэй шгэлтгүү тухайн хүний хамгийн анхны харцаараа те байгаа байдал царай зүс би хааг энэ бүгдээрээ л хардаг. Тэгтээ энэ анхны мэдрэмж маш чухал ч гэсэн энэ хоёр дахь мэдрэмж бол миний хувьд маш чухал байдаг. Тэр бол би эмхтэн хүний хувьд маш ухаантай байгаасаа гэж хүсдэг. Ухаантай хүн бол
ухаантай эмхтэй хүн бол миний хувьд best. За таны Instagram хаяг юу вэ гэсэн байна. За миний Instagram хаяг бол YouTube-ийнхээ хаягтай адилхан Золбо TV гэсэн байгаа. Та бүхэн бас орж сонирхож үзээрэй, бас намайг дагаарай гэж хүсмээр байна. За эхнэр хүүхдтэй юу гинэ? Эхнэр хүүхд одоогийн байдлаар бол байхгүй. Мөн та ямар хоолн дуртай вэ гэсэн байна. Мэдээж Монгол ирчүүд цөөн дуртай. За сургуультай ямар хүүхэд байсан бэ? Хөгжөлтэй түүхүүдтэй хуваалцаарай гэсэн байна. За би Хороллын 40-р сургуульд 1-р ангиас 6-р анги хүртэл сурсан байгаа. Тэгээ 6-аа төгсчөөд яг 7-д орхихоо өмнөхөн Солонгост ирж ийсэн. Тэгээ сургууль тахтаа бол ер нь маш хөдөлгөөнтэй, сахилгагүй ер нь бол олон найзуудтай тийм хүүхэд байсан. Хөгжөлтэй түүхүүд гэх юм бол зөндөөл байна. Дараа хуваалцъя. За дараагийн минь асуулт амьдралын утга учир гэсэн байна. Тэгэхээр миний хувьд бол амьдралын утга учир гэдэг бол хүн болж төрчөөд үр утмаа үлдэх, үр хүүхдээ харах юм болов уу гэж бодож байна. Ер нь хүний хамгийн аз жаргалтай байдаг тэр хорон мөч бол үр хүүхдээ харах, үр хүүхдээ өсгөж тэр хайрыг мэдэх тэр үйл явц процесс юм болов уу гэж боддог. За дараагийн минь асуулт. Ирээдүйд Монгол бүсгүйтэй гэр бүл болох эсвэл гадаад өөрөө шийдвэрээ гаргасан уу? Шийдэх хэрэгтэй гэж бодож байна уу гинэ. За Золбо миний хувьд бол би бол заавал Монгол хүнтэйгээ сууна гэж боддог. Солонгос ч юм уу, ямар нэгэн гадаад эмэгтэйтэй яг ингээд гэр бүл болоод, гэр бүл зохиогоод амьдраад явна гэж бол ерөөсө төсөөлж чаддгүй. Миний хувьд бол Монгол хүнтэйгээ л заавал хөрмэй, зад саргалтай амьдралыг одоо зохиож авч явна л гэж боддог. Дараагийн тавьсан асуулт бол маш урт асуулт байна. 17 асуулт байна. Бүхэлдээ ари битсэн байна. За энд би шууд маш богинохан хариулаад явчихъя. Өөрөө 17 асуулт байд заавал хариулаарай гэж гуйсан болохоор бас хариулахгүй болохгүй байх. За хамгийн анх 1-р тавьсан асуулт. Анхны хайр болон бүтэлгүй хайрын талаар ярьж өгөөч ээ гэсэн байна. За би өмнөх ярьсан байгаа тийм анхны хайр буюу тэр бас бүтэлгүй хайр байсан гэдэг. За юунаас их айдаг вэ гэнэ 2-р асуулт. За би сүнснээс их айдаг, жомноос их айдаг. За амьдралдаа ганц удаа хийгээд үзчих юм гэсэн юм байдгүй гэнэ. За энэний талаар ч та бодож үзэж байгаа юм байна. Ямар ном унших дуртай вэ гэсэн байна. За би хүмүүсийн ер нь амжилтанд хүрсэн түүхийн талаар унших ер нь дуртай. Ямар ютубер үздэг вэ гэсэн. Сонирхолтой бол ямар бичлэг үзнэ. Өөрийнхөө хүсэл мөрөөдлийнхөө талаар хуваалцаач гэсэн. За тодорхой хэлэх юм бол товчхон хэлэх юм бол би хамгийн сайн ап болохыг хүсдэг гэсэн байна. За энэ хажуугийн нохоо хуцаа нуулаа шүү. Шантрах үедээ яаж урам зориг авдаг вэ гинэ? Шантрах үедээ би яаж урам зориг авдсан бол за энэ талаар хэвээр мэдгүй юм. Нүүрний арсандаа юу хэргэлдэг вэ гэсэн зүгээр skin lotion, Солонгосын нэг skin lotion хэргэлдэг. За дуртай хаал цөөн дуртай. Яагаад YouTuber болохоор шийдсэн бэ ярьцсан? Яагаад өдний хүртэл ганц би байгаа юм бэ? Энэний талаар бас ялцсан. Энийг бурхан тэнгэрлэл мэдэх хэрэг гэж хэлсэн байгаа. Ирээдүйд Монголдо амьдрна гэж боддог. Тэглгүй яах вэ? Монголдо л ясаа тавина. За 2020 онд өөртөө хүсэж байгаа хамгийн том зүйл юу вэ? 2020 онд найз зөвхөнтэй олчмаар гэж. За 17 YouTuber болоод амьдралтай нь өөрчлөгдсөн зүйлүүд байгаа юу? Зан чанарын хувьд ч гэсэн байлгүй яг мэдээж маш их зүйл өөрчлөгдсөн байгаа. Энэ талаараа би бас дараа та бүхэндээ нэг контент болгоод хүргэх болно. За дараагийн асуулт. Хэрвээ хэн нэг эмэгтэй чам сэтгэлээ илчилбэл юу гэж хариулах вэ гэсэн байна. За мэдээж таалагдж байгаа эмэгтэй байвал welcome. Дараагийн минь асуулт. За өөрөө тэнд байглаас зайсан дахин давтагдчихгүй онцгой авьяас чадвар юу вэ? Энэ. За энэ асуултанд бол заавал хариулах нь зөв байх гэж бодож байна. За үлцгийн оршихын бичсэн байна. Таны хувьд хайр гэж юу вэ? Хүн болгон өөрийн гэсэн хариулттай байдаг хэдий ч та тэд нараас өөр хариулах болов. Би нэг хүндээ хайртай болоод 5 жил болж байна. Одоо мартах хэрэгтэй болоод байгаамаа. Хүнийг мартна гэдэг үхээс сэрсэнтэй адил гэж ярих юм. Өөр хүнтэй уулзсан хэдий ч өмнөх хүмүүс нь бодогдоод гэм хийцэн юм шиг л байх юм. Яах ёстой болдоо гэсэн байна. За тэгэхээр хайр гэдэг зүйлийг бол яг нэг өгүүлбэр юм уу, нэг үг багтаагаад хэлнэ гэдэг бол айгүй хэцүү. Хайр гэдэг нь өөрөө агуу том тийм зүйл болохоор өөртөө байгаа бүх зүйлийг нөгөө хүндээ зориулж чадахыг л одоо хайр гэж хэлэх юм болов. Хүн болгон мэдээж дуралдаг, хайртай хүнтэй болдог.
Гэхдээ тэр хайр дурлал нь бол бүгд бол бүтээд явдаг. Зарим нь хаягдчих л байдаг, зарим нь хайж л байдаг. Зарим нь хоорондоо тохирохгүйгээс болоод салж л байдаг. Гэхдээ тэр хайртай хүнээ мартахын тулд хамгийн түрүүнд өөрийгөө завгүй болгох нь зөв юм бол өөрийгөө завгүй байлгаад өөрийгөө хөгжүүлэх тал дээр илүү их анхаарлаа төвлөрүүлвэл тухайн хүнээ мартах юм болоо. Тэгээ ер нь бол цаг хугацаад бүгдийг харуулт юм да. За ерөнхийдөө тэгээд ихэнх асуултандаа хариулаа дуусчлаа. Зарим нэг асуултанд хариулт чадаагүй шүү. Яагаад гэвэл бас золбоо миний хувьд хувийн орон зай гэж байгаа учраас та бүхнийг ойлгох байх гэж найдаж байна. Тэгээ асуулт тавьсан бүх хүмүүстээ чин зүрхтгэлээсээ баярлаа. За өнөөдрийн үед тэгээ золбоо миний хувьд хэм бол маш сонирхолтой байлаа. Та бүхнийхээ асуултанд хариулангаа бас өөрийгөө бас эргэн нэг харлаа. Ер нь бол их сонирхолтой байна. Цаашдаа золбоо тв та бүхний итгэлийг алдахгүй, та бүхний урмыг хугалахгүй илүү их сонирхолтой, илүү их хөгжөлтэй та бүхэндээ хэрэгтэй мэдээлэл контентийг хийж авах болно гэдгээ дахин хэлмээр байна. Яг бүгдээрээ золбоо тв-тэй дараагийнхаа бичлэгээр уулзтаа. Түр бай!